Энэ бичлэгийг үзэж байгаа. Энэ бичлэгийг үзэж байгаа хүн болгонд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Долмаа гэдэг. Тэгээд одооноос бичлэг хийхээр шийдлээ. Яагаад ч юм мэдгүй, зүгээр зүгээр бичлэг хий гэж бодлоо. Тэгээд 7 хоногтоо нэг удаа өөрийнхөө YouTube юу YouTube хуудас, өөрийнхөө YouTube хуудсан дээр байршуулчих болно. Тэгээд өөрийг хэн ч үзэхгүй юм чи л та, зүгээр тэгдэм юм гэж бодлоо. Дараа нь өөрөө өөртөө эргэж харахад гоё учраас. Өнөөдрийн дуу бол Suzy Baekhyun "Dream" гинэ. Мөрөөдөл гэдэг нэртэй дуу байна. Ингээд дараагийн удаа өөрийнхөө тухай илүү дэлгэрэнгүй мэдээлэл өгөх болно. Тэгээд миний бичлэгийг үзсэн баярлалаа. 1 минутын бичлэг байсан ч гэсэн. Баяртай.